болоод ингээ янзлахаар. Тэгэхээр танай хоёр чинь хоёулаа ханидаа хийх болохоор бас арай учиртай байх аа. Тий, яагаад гэхээр тэр ханидаа болохоор учиртай байхгүй, тэр хоёрын дэлгүүр. Гэхдээ тэр хоёрын дэлгүүрчээс аюул хэцүү. Зүгээр хужир нөгөө нэг улаастай 30-аас 3 зам дээр тавьдаг юм бол зам дээр эсвэл ээж ажил руугаа авч зарж болох юм. Тийм. Тэгээ энэ чинь хараа уул нь зарах уу, би юу зармаар байна гэдэг. Одоо сүүгээ болохоор 3000-аар авч байгаа юм. Тэгээд 3500 зарна за юу. Тэгэхээр 10 литр сүүнээс 5000. Тэгээд за ингээд сүүгээр зарах юм бол та 5000-ыг олно гэж штэ хэлээрэй за юу. Тэгээд энэ чинь гэхдээ нөгөө нэг шууд нэг дор хэмжээгээр нэмэхгүй 1 литр дээр 500 гэхээр 100 литр сүүнээс чинь 50 мянгаар ингээд сүүгээр өгөх юм бол ашиг гарна. Тэгэхгүйгээр харин хуваагаад ингэж хөөрөж буцлах юм бол нэг өрөм нь 15 мянга. Тэр болж байгаа сте. Ингээд явбал бас арай Өрөмний сүүдний ашигтай гэж юу? Тийм штэ, сүүгээ хөөрүүлээд өрөм гаргаад дараа сүүгээр нь тараг бүрээд тэр таргаа буцаад аарц ингээд хаягдах юм бол ерөөсөө гардаггүй байхгүй эндээс. Тэгэл ингээ угсруулаад хийх юм бол ажиллагаа л аймар их юм байна. Бусдаар бол тэгээд хүмүүсийн хэрэгцээ юм чи одоо улирал нь улирдаа. Харин тийм. Гэж бас одоо цагаан сармаар юм болох гэж байгаа юм чинь. Тэр нь наад их зүгээр санаа шүү. Харин дүү аяас аймар ухаантай гад. Миний ч ухаантай шүү дээ. Харин тэгж одоод нэг ийм юм одоо бас дайсан байгаад байдаг байсан. Одоо л бас ёо юм очихгоо л байна. Ядарч байна одоо сүүлдээ бүр. Одоо нялцсан гуйлагчин болъё тэгвэл гэж бодох юм. Гэтэ нялцсан гуйлагчин болъё гэсэн би чамайг нэр хэлсэн үү? Нөгөө нэг залуу чинь намайг чи хутга шүү мутга шүү гэсэн намайг. Хутга шүү гэдэг нь юу гэж байгаа юм? Мэдэхгүй, чи энэ хутга шүү гэдэг нь юу гэж ойлгохоор байна. Тэгсэн чинь намайг ухаатай ойлгож ухаан албаа гэсэн намайг бүр. Хүү хутга гэхээр би одоо юм болгоныг ингэж хэрчиж дийлдэг одоо нэг тийм зохицуулдаг л гэж гоёор бодвол ийм зохицуулагч маягийн юм байна л гэж ойлгож байна. Тий. Одоо нэг талаараа болохоор ингэж хүнийг ингэж бараг ингээд амиар нь бараг алж ингэж буцаад сэлж ингэж яадаг. Тэгээ би гэсэн чи намайг алгаарч ингээд ам уу гэсэн чинь. Ухаан юу яах бодоод хийх яаж яах ухаан алгүй чамд гэж намайг. Нөгөө залуу чинь бүр аймар намайг дарамтлаж өө мөнгөгүй гэж би сая бүр хичнээн мөнгөөр бас зовлоо. Харин тэгээ мөнгө нь ч болоод чи эрүүл мэнд чинь л гайгүй байвал. Харин тэгээд өчигдөр дахиад үзүүлсэн чинь намайг дахиад улаалцтай гэсэн. Дахиад доороосоо лаг хийгээд мүүгэнцэртэй байна, мүүгэнцэр юм уу гэсэн. Би одоо энэ бас 100 хэдэн мянгаар энэ эдэг оруулж идэг ламгида зэрэг юм лаа идэм байх. Тийм. Наа чинь сайн юм шиг. Тэрийг хэсэг бол авч хийд юм билүү амьд. Та л ангидасаагаас илүү полиоксидоны гэдэг штэ, тэр нь илүү юм байл штэ.